Автомотоспортын хамгийн нэрүүнтэй уралдаан Дакар ралли 2014 уралдаанд амжилттай оролцоод ирсэн олон улсын хэмжээний мастер Болдоотор Лама Батуулд нар өнөөдөр эх орондоо ирлээ. Манай тамирчин Лама Батуулд нар тэмцээний техникийн саатлын улмаас дундаас нь оргисон бол олон улсын хэмжээний мастер Болдоотор энэ жилийн Дакар раллид амжилттай уралдаж нийт 170 гаруй тамирчнаас 60 дугаар байр шалгарсан амжилт үзүүллээ. Эхний өдөр бас 70 руу 80 руу орж ирсэн. Нэгэн эхний өдөр сайн уу, урагшаа уу гэдэг үүднээс бас нэлээд сайн явсан. Энэ жилийн Дакар бол маш хүнд байлаа. Тэгээд өмнөх жил бол бас орж ирсэн 6 өдөр явж ирсэн. Тэр үедээ бол ямарч харьцуулах юм байхгүй. Зам маш хүнд байсан. Тэгээд энэ жил бас барианд орсон. Тэр хүнд жилд нь барианд орсон байгаа шүү дээ. Цаг хагарын хувьд бол маш халуун байсан. Ерөнхийдөө бол Дакарын түүхэнд ер нь бол 40% нь эхний 3 өдөр гасагдсан тийм уралдаан байдаг юм байна. Дакарт одоо 10 хэдэн жил орж байгаа хүмүүс нь өөрснийх нь хүмүүс нь бүгдээрээ тэрийг бас ярьж ирсэн. Энэ жилийн Дакар бол хамгийн хүнд, хамгийн хэцүү Дакар ралли болсон. Тэгээд энэ жил ер нь моцигэд машинаас хаваад маш их хасагдчихсан тийм. Гурван улсын нутаг дамжин нийт 13 үеиг туулдаг тус тэмцээнд моциклийн төрөл Дастивэс цор ганцор оролцож тэмцээнийг амжилттай дуусгасан тэрбээр нийлбэр цагаараа 60 дугаар байрт бичигдсэн нь Монголын мото сонирхогчдын түүхэн амжилт болж байна. Олон улсын хэмжээний мастер Болдоотор энэ удаад 180 гэсэн дугаартаа оролцсон юм. Бид энэ үеэр түүний аав дамдын орлоготой уулзаж сэтгэлдлийг нь сонслоо. Миний хувьд одоо 2 дахь жилдээ Парис Дакар дэлхийн хамгийн том одоо мото автоспортын хамгийн том тэмцээнд орж миний хүүхэд сая одоо 60 дугаар байрт орлоо. А тэр үе хүүхдтэй их баярлж талархжээ. Техник хэрэгсэлдээр одоо анхаарах зүйл одоо яг хүүдээ захиж өгнө. Саяын энэ моцикл бол шууд эндээс нь шинээр нь худалдаж аваад тэгээд уралцсан моцикл тэгээд өөрөө тэр тоноглолоо хийгээд өөрөө уралц. Хамгийн гол нь ихний удаа барианд орох хэрэгтэй. А тэр бол одоо халуун одоо хүний төвчээр хатууж л халуун Монгол хүн таарахгүй одоо 50 градусын халуун гэдэг тэр тийм градусд л одоо Монгол хүн хамгийн хэцүү байсан гэж байгаа. А тэгэхээр тэр далайн төвшингээс 4300 метрийн өндөрт хүчил төрөгч дутаад гадаадынхан бол хүчил төрөгчээр амьсгалж яхад а Монгол хүн бол явж яана. Тэгвэл тэр дээр нөгөө моцикл чинь хаа зохгүй болж байгаа тэр өндөр дээр очиод тийм дутагдлууд байна. Тэрээр өнгөрсөн жилийн Дакар ралли 2013 уралдаан 5 дахь өдрийн уралдааны дараа онхолдож техникийн саатлын улмаас хасагдсан ч үзүүлсэн цагийн нийлбэр дүнгээр 97 дугаар байрч орж байсан юм аа.